За, сайн байцгаана залуучуудаа, channel-ийнхаа 15 дугаар дугаар тавтай морилно. За, энэ удаагийн дугаар хэдүүлээ. Ямар case задлах вэ гэхлээр өмнө хэзээ ч задалж байгаагүй Revolution case сонгосон байна. За, тэгээ Revolution case маань мэдээж энэ case-нээс Golden Bale унадаг байгаа. Хамгийн max win энэ Vice Club. Vice Club бол W, тэгээд энэ Цэнхэр Glove, Amphibious, The Fade, Mega and энэ цэнхэр Cobaskas гэх Tundra бид нар нэлээд популярны дажгүй үнэтэй glove-ууд байгаа. Тэгээд мэдээж Low Float ямар ч skin унах юм бол ер нь маш дээр trade up хийдэг болохоор бээлэн дээр factory new minwear skin-үүд бол маш дажгүй байгаа. За, мэдээж энэ covert-ууд нь бол бүр сайн. Тэр дундаа low float нь бол бүр сайн. Тэгээ purple-үүд нь ч гэсэн, pink purple-үүд нь ч гэсэн үнэ өсөж байгаа өөрт low float-ууд нь. За, олон юм байрлал хэдүүлээ. Case онгойлгоод эхэлье. За, тэгээд уламжлал ёсоор 10 case түлхүүр аваад альтын бэлтгэсэн байгаа. За, ерөнхийдөө ийм цэнхэр skin-үүд, тэгээ purple нь Mephisaurus S бас хөөрхөн skin надад таалагддаг. Динозаврынуудтай, T-Rex-ийнүүдтэй. Энэ Glock байна, Mac-10, Revolver, P90, Duality Classic Op, Low Budget Classic Op байна. За, энэ UMP 45 P2000 ойрд хүмүүс бариад эхэлсэн байсан P2000-ыг City талын манай. За, тэгээ Тимука Love Тимука ч бол гоё. Тэгээ headshot Мака байна. За, тэгээд эхнийхээ case онгойлгоод эхэлье. За. Цэнхрээс юм унаасай бэлээ явсан guys. За, эхний case цэнхрээс өөр юм уу? Цэнхрээс өөр юм уу гэсэн чинь байдаггүй. Бүр цэнхэр хэсгээ уначлаа. Well one B5. Okay. За, хоёр дахь case ээ задлаа. Өнгө солимоор байна, өнгө солимоор байна. Өнгө солигдмоор байна. Ягаан өнгөрчих юм аа. Өнгө солигдъё л доо. Yes. Purple болж штэ. Цэнхрээс дээр штэ. Field tested. Amphisaurus хөөрхөн штэ. За, болж байна. Өнгө солисон ямар ч байсан. Энэ өнгө солилтоо хадгалаад явмаар байна. Өнгө солилтоо хадгалаад явмаар байна. Гоё хадгалаад явмаар байна шүү. Болж байна. StatTrak. StatTrak Low Float Field Tested. Why not, guys? Хөөрхөн шүү дээ. Яа. Nice. Болж байна. Өнгө солигдоод байна. Өнгө солигдоод байна. Энэ иш чи алдахгүй явъя. За, явъя. Өнгөө дээшлүүлье. Өнгөө дээшлүүлье. Өнгөө дээшлүүлье. Өнгө дээшлэе гэсэн байдгүй маа. Field test гэх юм аа. 9. За. За, дараагийн case. Өнгө дээшлэмээр байна. Low float унамаар байна ядаж. Low float гэх унамаар байна. Minwear Factory-ны унамаар байна. Minwear Factory-ны унамаар байна ядаж те. Я. Field tested гэхдээ low float. Ла. За, дараагийн case явъя. Low float унамаар байна. Low float гэх унамаар байна. Тэгээ өнгөө өөрчлөмөр байна. Тимүкэ өнгөрчлөө штэ. Яаж юм бэ? Бараг minwear field test. За, болж байна. Өнгө солигдмоор байна. Float доошлмоор байна. За, өнгө соли, өнгө соли, өнгө соли, өнгө соли, өнгө соли. Яа, purple доо гэхдээ би наа тийм да. Field test. 21 field test. За, чангалахаар чангадаг. За, 3 case үлдсэн байна.. За, энэ дээр гоё ягаан унъя л даа. Ягаан юм улаан унъя л даа. Come on guys. Come on, come on, come on. Явъя. Өнгө солиё, ягаан өнгөрчлөө ш. Яа, нахих юм аа. Malware Loflot нь юу? Чонхлохоор ч утга. Loflot гэх унлаа. За, сүүлийн хоёр skin. Ойрт covert унасан юм шүү дээ. Ядаж covert унъя л даа. За, явсан. Өнгө солиё, өнгө солиё. Revolution гоё case шүү дээ. Гоё case шүү дээ Revolution чи. Яа. Manware болж байна. Чангалахаар чангатах. Blue ч гэсэн юм байна тий. За, сүүлийн case. Ягаан унъя л даа. Ягаан ер нь манай channel товархон унасан даа. Ядаж ягаан унъя л даа тохиогцээ. Авсаа. Сүүлийн case. Явъя. За, өнгө соли, өнгө соли, өнгө соли, өнгө дээшли, өнгө дээшли, өнгө дээшли, өнгө дээшли guys. Өнгө дээшилмээр байна гэсэн байдаггүй юм аа. Я я я. Байсангүй дахиад хичээлээ байсангүй. Гэхдээ яах. Love skin боллоо. Love skin. Гурван ягаан. StatTrak Glock. Тусаа. За, шавхар чаа тий. За, одоо дараагийнхаа сегмент рүү хэдүүлээ орноо. Өнгөрсөн 7 хоногийн giveaway-ийн ялагч тодруулцгаая шууд. За, энэ дээр ийм Minware Liquidation Парисын байжирт Монголз оролцсон Монгол зогийн бүрэлдэхүүнээр хийсэн стикерүүдийг наачихсан тийм. Дажгүй юм байгаа штэ. Score please, Анхил Бартак Техно. Гоё юм. За, ялагчийг тодруулъя. Шууд тодруулъя. Энд линкээ бэлдсэн байгаа видеоныхоо өнгөрсөн эпизодын комментуудаа бодлуулчих. Пүүх 166 болсон шүү дээ. За, тэр азтай үзэгч хэн байх вэ? Тэр азтай үзэгч хэн байх вэ? Хэдүүлээ. Яг одоо тодруулъя. 3 2 1 Ба. Барис Пүжэ, Барис Пүжэ GG гэсэн коммент бичсэн байна. За, Барис Пүжэ Discord-оор Claim Prize section холбогдоод skin аваарай. За. Барис Пүжэдээ баяр хүргэе. Channel-тай хамт байсан баярлалаа. Тэгээд channel-аа найз нөхөддөө share support-лоорой. За, энэ 7 хоногийн giveaway дажгүй skin сонгоцсон байгаа шүү. Factory New Achroma Collection гэж шинэ сүүлд гарсан collection-ы цагаан, тэгээд энэ дээр ийм хоол эффекттэй Glock байна. Унагсан бээлийтэй бол аймар сайн. Аймар сайхан зохицож байгаа. Хар цагаан skin байна. Энэ skin-ий ялагч болохыг хүсэх юм бол та бүхэн лайк sub-аа дараад энэ видеоны доор коммент бичээд л оролцох юм шүү. За, тэгээд найз нөхдөдөө share-лээрэй. Channel-тай одоо хүртэл хамт байгаа залуучуудаа баярлалаа. Тэгээд giveaway-нд амжилт идэвхтэй оролцоорой. Дараагийн дугаар хүртэл баяртай guys..